Хүүхдүүд бол бидний ирээдүй. Бид ирээдүхээ төлөө өнөөдөр нэгдэж байна. Үр сүхний төлөө би бас нэгдэж байна. Хүүхдийн ертөнц бүхнийг хайрладаг. Хүүхэд бүр хайрлуулах хэрэгтэй. Үр сүхнийхээ төлөө би нэгдэж байна. Хүүхэд бол бидний ирээдүй. Хүүхэд аз жаргалтай байвал бид нар ч гэсэн аз жаргалтай. Тэгэхээр жаргалтай амьдралын төлөө нэгдэцгээе. Үр сүхний төлөө би ч гэсэн нэгдэж байна. Бидний үрс хайрлуулах гэж хайрлах гэж энэ хорвоод бидэнд ирдэг. Хайраар дутаахгүй сайн ав байхыг би хичээдэг. Эхний бяцхан үрсийнхээ төлөө би ч мөн нэгдэж байна. Олог дэлхийд эдг бүтэн хайраар дүүрэн амьдрах үрс бүрийн төлөө дуу хоолойгоо нэгтгэж байна. Үрс бүхний төлөө би нэгдэж байна. Хүүхд бол бидний аз жаргал, амьдралын утга учир. Үрс бүхний төлөө би нэгдэж байна. Намаг ээж гэдэг би хүүхдийнхээ өмнө хариуцлагатай их хүн байхыг хичээдэг. Үнчин, олдмол, эцэгхийн хайр халамжаар дутаж яваа бяцхан үрстэй бүгдээрээ хамтдаа тусалцгаая. Үрс бүхний төлөө хамтдаа. Хүүхэд гэдэг уйлах гэж энэ ертөнцид ирдэггүй. Хүүхдийн төлөө, хүүхдийн инээмсэглэлийн төлөө хүн болгон дуу хоолойгоо нэгтгэх цаг болсон. Монголынхоо бяцхан үрс бүхний төлөө би ч гэсэн нэгдэж байна. Хүүхдийн нүдэнд нулимс бүү байг. Тэд зөвхөн инээхл өстой. Үрс бүхний төлөө би нэгдэж байна. Хүүхэд бол хүслийн тэнгэр. Тэднийхээ мөрөөдлийг биелүүлцгээе. Сайхан үрсийнхээ төлөө би ч бас нэгдэж байна. Хүн болгон нэгдэж чадвал хүүхдийн төлөө бид маш ихийг бүтээж чаднаа. Би их хүн, ээж хүн учраас үрс бүхний төлөө аянд нэгдэж байна. Хүүхэд бол бидний өнгөрсөн ба одоо бас ирээдүй. Тийм учраас би бүх хүүхдүүдийг аз жаргалтай дурсамжаар дүүрэн байгаасаа гэж хүсэж байна. Үрс бүхний төлөө би бас нэгдэж байна. Бидний Монголын ирээдүй болсон их нялц маань инээ цалгилсан орчинд аз жаргалтай байх болтугай. Үрс бүхнийхээ төлөө би нэгдэж байна. Бүгдээрээ хамтдаа нэгдцгээе. Хүүхэд бүр жаргалтай байж ай хаюулгүй амьдрах хэрэгтэй. Үрс бүхний төлөө би нэгдэж байна. Хүүхдүүд надад хамгийн тайван дулаан мэдрэмжийг өгдөг. Тийм учраас хүүхдүүд бол энэ ертөнцийн аз жаргал, гэрэл гээ юм. Үрс бүхний төлөө би нэгдэж байна.